За сайн байцгаана юу байцгаана залуусаа ингээд Left 4 Dead Episode 2 эхэлцгээ. Oh my god. Left 4 Dead Episode 2 эхэлцгээ. Тэгэхээр энэ сүүлийнх нь үе баха. Тийм ээ, сүүлийнх нь үе юм шиг байна. Баахан юутай. Надаа эмлэг баах шиг байна, тий. Hey, Tatarin, hey, Tatarin. You wanna I will help you, Tatarin. Thanks. Oh, thanks. Энд имлэг ба шьд. Hello, hello, hello. Hello. Reloaded. Pipe bomb битэр байхгүй байх та. Point 5 bomb баг шиг. Hello. Wally, hello. I will start this. Okay, let's start. I start, okay. Oh my god, I'm scared. Oh my god, this shit. What the tank гарч ирэх хэвчтэй. Би ачлаа. Цартаа гараа. Ойрхон биш. Ханас. Тэр хойно нэг танк байна. Яа хүрээ. Хоёр танк байна. Ягаад байна? Ягаад байна? Натрофти дээр их үрэ өвчлээ. Цагтаараа цагтаараа. Ийш нь ораараа. Танк энд ах шиг байна тий. Өвийн танк өглөө. Йой, миний араас дайраад байгаа юм шиг санагдаад байна. Йой. Уф. Ойрхон байна уу юу? Танк, танк. Яна би өвчтэй. Би ягаад ийм багцтай болсон байдаг лээ? Oh my god, яагаад тэнэ?
Тэнд нэг танк байсаг өнөр тэрийг дуусгая. Тэр одоо баг өөх гэж байгаа юм танк. Oh my god, надад битэн шиг тэр. Ий хүрээ вали өгчлөө. No вали. Oh my god. Ammo here. Watch my back please. Би яагаад байна? Эмлэг байна. Oh my god. Хоёр гар на миний араас хөөж. Oh my god. Бити нааг алаарай. Jesus. Энэ танк баг өглөө. Өглөөтэй. Oh my god. Are you fucking kidding me? Цогтаарай. Тэр нэг алаара танк. Энд танк байна. Йоо, ийш нь яаж гарна? Цухтах газар байна уу? Kill me. Я хүрэ. Oh my god, guys. I am alone. Би ганц алхам үлдсэн болохоор яаж чадахгүй байлаа. Аварч чадахгүй юм. Ой, энэ Францыг алахгүй. Францыг яахгүй би. Hey Francis, I got a good feeling about wearing your skin as a pretty dress. Don't worry, bro, don't worry. I eat the game too good. Ay, ay, ay. Come, come, guys, come, come. Oh my god, sorry, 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 fuck. Look out! Help me! You're fine. Behind you! Hold up! This will help. Let me heal you up. You're going to get a little bit of a little bit of a little bit. Oh my god, I'm scared. Oh my god, oh my god, oh my god. Reloading!
Tank, tank, tank. Oh my god, run. Run. Hanasi. No. Don't die, don't die. Хоёр талаас. Хээ, миний араас гүйтсэн шүү. Уу, би энэ танкийг өөр ойлолж өгч байна. Тэ натро башиши дээр оо устаа тасч дэгэж байгаа юм. Дэгэж байгаа юм. Хата гоё байгаа юм. Я на миний ардаас нэг ирчихсэн. Дээгээд энэ зохтороо. Ханасы. Ех, хүрээ. Хоёр танк байна шүү. Би сумаа зэрэгдэх хэрэгтэй. Нэг танк л авдөрчихлээ. Зэг өгч чиш. Ладно, спасибо. Ханэн мо танк. Энд нэг нь ах шиг байна те. Ханас ирсэн бийцэн биш. Навс чи надра дараадах юм. Oh my god, are you kidding me? Уф. Нөгөө тэр хаана вэ? Oh my god, өглөө. Don't kill me. Уу. Йо.
За би сумаа сэргэлчээ тэр. Оо над руу дайрчлаа юм уу? Энэ гой сервер агаас би нэг өнөөдөрхөн олсон. Help me! Oh my god, my smoker. Ни дах шиг байна. Бид баг өгчтэй шин. 30000 нэг цэстэй. Ой, алдсан шүү. Ёо. Easy. Let's go. We have more generators. She's dead. Ничего я free. Четыре. God damn it, Zoe, wake up. Я тоже помогал. Я тебе говорю, что выше. Би утга ашиглачлаа. Юу хүрээ? Come, Teddy, come help me. Тэти үхлээ. Тэти үхчихлээ. My god, how did you guys die? Teddy, how did you die? Ёй, манайха юм олоолаа гэж. Хуй, би орох л та. Oh my god. Кто-то прострелил. Ой, подожди, чё, мать, мама, нет. What the fuck, join? Ёй, тим хэлэхэд. Fetch me, fetch me, fetch me. Fetch me, help me, help me. Hey, hey, help me. Is there luck, hey. Help, help. Oh my god. Тасалдгүй гинэ надад.
Да у него такой акцент вообще ломанный, ужасный. Но у меня такой. Пунро эсер вот на ца. Или удерейся. Би имчлэгдсэн юм биш. Гээд он там. Ир нэрэ дээр. Come, come, hey, come, I'll come. What the fuck you do, man? Come, man, come. Come, come, come. Come. Hey. Come on. Убийца танка, hey, come on. Ты орёшь, он успокоится когда-нибудь, нет? What the fuck, man? Сидит какой-то чувак, которому весело, он сам с РФ, но пытается говорить по-английски. Юм танк тоглоод байна. Эй хүүрэ. Танк ирчихлээ. Шууд ихний үе дээрээ юу. Help me, help me, help me, help me. Яй. Би одоо хутга мутга байхгүй байгаа юм байна та надаа. Олын зайнаас ингэж буудчихвэл надад ашигтай. Тэнд нэг танк биш. Зовтох хэрэгтэй байна эндээс. Ихүүрэ. Рам. Зохтара, зохтара, зохтара. О май гад. Come on, өөрөө босхорой. О май гад. Хэрэггүй тэр нэг аврах гэж оролдсон. God damn. Тушите, идите. Чем проблема-то? Ага, ты еще попробуй потуши, они даже не поймут где и как. Я ж тушил в тот раз. Ну, это мы понимаем, а они вообще не понимают. Мы так обособило прям это. Такие про. Задроты. Просто знаешь, как потушить танк, а всё. И гэж мама сайр дээр дараад яат юм биш тэ. Өөр л үгээ татт юм биш тэрэд. Манай хүнийг алах гэдэй байл. Ну кого? Ну ингэж яваад алдаг гэнэ. Могли бы вот что ли танка и забрать? Ех, ури. Кыш. I speak no. Что? I speak so funny. Ха-ха.
Ей! Ай, дог, да. Их урю, блин, ты дебил. Морный зорок тавьчдаг нэ. Энд буутгаар хорд нь удаач тийм биш танк нэ. Помогите, гни. Блин, где-то раскачено. Кобаар хурдан дуусгаад байгаа шүү дээ. Юуэй сог хэвчээл хийхлээч байх та. Гай цохиссан эстер дээ. Их үрэ. Энэ хоёр хашаасан уу?
Их уровень ухсы. Бор, ковор, хурдан дуусаад өгөөч те. Пока не чи. Хүүхчиг дуутаа гинэ. Их үрэ бан хийчихдэг нас. Бид нэр арай ингээд дуусчих юм шиг аа. За миний бичлэг хийх хугацаа дууслаа. Өнөөдөр ингээд энэ эпизод дууссаа да. Дараагийн эпизод руу уулзлаа. Дөр баяртай. Энэ бүгд дуусахгүй биш үү? Би жоохон про болчоод тэгээд эпизод 3-аараа бүхэл геймийг дуусгаж үзүүлээ та. Та нарцсан. Энэ гоё сервер хэцүү. Гол нь хэцүү байхгүй. За ингээд энэ эпизод дууссаа.